Төрийн ордонд засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга оюун эрдэнэ мэдээлэл хийлээ. Одоо бид тав хүндээ энэ мэдээллийг шууд дамжуулан үзүүлье. Тэгээ Говьт аймгийн цаг даргаийн чөлөөлөх захирамжинд сая ерхий сайд гар хэсэгт орсон. Ямар шалтгаанаар чөлөөлж байгаа юм бэ? За яг ер нь бол одоо өчигдөр ерхий сайд үүрэг өгч цагдаагийн ерхий газрын даргатай бас холбогдож зах мэдээлүүдийг л авсан. За ажлын байрн дээр одоо эргэн сохторох юм засгийн газрын тогтоолыг зөрчсөн нь бол тогтогдсон. За тийм учраас ерөөхдөө энэ засгийн газрын тогтоолыг зөрчсөн гэдэг үндслээр одоо хариуцлага хүлээлгэж байгаа гэж ойлгож болно. За өөрөөр нь холбогдсон. За өөрөө ч гэсэн энэ асуудлаа бол ер нь хөлийн ширч ярьсан байгаа. А тэг өнөөдөр бол ингээд захирамж гараад чөлөөлөгдөж байгаа. Засаг даргаийнх нь орлогчд дараагийн засаг даргаийг томилцох хүртэл албан тушаалын нүүргийг гүйцэтгүүлэхээр захирамжинд бол заасан байж байгаа. За бусад асуудалтай холбоотой асуудлаар бол мөрдөн байцаах ажиллагаа явж байгаа мэн гэж ойлгосон. За цагдаагийн газрын даргаийн мэдээлж байгаагаар бол одоо багада нэг 2-7 хоног орчмын хугацаа орно гэж. За энэ дээр бол засгийн газар ямар нэгэн байдлаар одоо дэмжлэг үзүүлэх юм нөлөөлөх боломж байхгүй. А бидний хувьд бол ямар ч байсан ёстой хариуцлага нь бол одоо хүлээлгэж байгаа гэж ойлгож байна. Архив сэтгэл санхүү хамгийн хэрэгтэй яаж холбогдож байгаа юм бэ? За энийг бол цагдаагийн газар одоо тогтоох асуудал. За юутэй ч одоо засаг даргын тамгийн газарт ариг сахтруулах ундааны зүйл оруулсан нь бол тогтоогдож байгаа гэдэг. Энийг бол бид нар одоо цагдаагийн газар болон одоо холбогдох бусад одоо албаны мэдээлэлээр нотолчихж байгаа. Тэгээд өөрөөс нь л авалсан өөрөө л ариг сахтруулах ундаа одоо оруулсан юм зүйл бол болсон. За тийм учраас ястой хариуцлага одоо хүлээхт бол надад татгалзах зүйл байхгүй гэсэн юм зүйл байгаа. Тэгээд өргөдлийг аваад өнөөдөр ерхий сайд яг одоо энэ захирамжийн дээр гараас зурсан. Одоо ингээд албачлаад комисс томлоод ерхэд ажлын хөдөлгөөлцөлнө гэж ойлгож байна. Энэ хүн тэнсэнтэй хүн байсан юм уу? Ийм мэдээлэл гараад байсан. За тэрийг бол би бас сайн мэдэхгүй байна. Аа тэрийг бол яг л авлаад тавхан олоод мэдчих л болох байх л гэж бодчих тээ. Юутай ч иргэдийн хурлаар томилогдсон одоо бүр их хэрэгжүүлж байгаа л засаг дарга. Аа тэгээд одоо л ерхийдээ захимжирч хэлж байна л гэдэг ийм мэдээлэл би өгч таар. Тэгэхээр тэрийг бол одоо би мэдэхгүй шүү дээ. Ерхийдээ би хэлсэн шүү дээ. Цагдаагийн газрын даргатай холбогдсон. Цагдаагийн газрын дарга бол бид нарт бол хоёр мэдээлэл өгсөн. За нэг нь бол за энэ журам болчихсон байна гэдгийг бол хэлсэн. За энэ бол баримтаар нотлогдож байгаа гэж хэлсэн. Аа миний ойлголтоор бол одоо камерын бичлэгүүдийг шүүж аваад тэгээд одоо засаг даргын хамгийн газрын байр руу ариг сахтруулах ундааны зүйл оруулсан нь нотлогдож байгаа. Аа хоёр дахь зүйл нь бол за хүн амын хэрэгтэй холбоотой энэ асуудал дээр бол хугацаа орно гэж хэлсэн. Багада 14 хоногийн хугацаа гэж хэлсэн. Аа тэгээд энэ бол одоо мөрдөн шалгах үйл ажиллагаа явж байгаа учраас энийг одоо холбогдох хууль хяналтын байгууллагууд л өөрсдөө л мэдээл өгнөхөөс бид нар энэчнээс тэгсэн байх гисэн байх гэдэг мэдээлэх бол боломжгүй шүү дээ. Засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга оюун эрдний өгсөн мэдээллийг үзүүллээ.